дагалдагч нарын хинэн хамгийн агуу байр сууринд очих талаар өөр хорондоо тэмцэлдэх зур Иесус тэдэнд үйлчлэгч байна гэдэг бол ирж хайх, мөшгөх ёстой талаар сануулдаг. Бүгдээрээ ирж хайх, мөшгөх гэж хэлэхгүй юу? Ирж хайх гэдэг үг нь мөшгөх, араас нь явах гэсэн утгатай үг. Тиймээс үйлчлэхийн тулд ирж хайх зам гэдэг нь энэ тал дээр бид ирж хүчээ хандуулах ёстой гэсэн үг юм. Хэн нэгэн ямар нэгэн зүйл хийхээс өмнө Тэнгэр Илч нараас хоёр үзэгдэл, гурван илчлэлт авдаг хүмүүс шиг битгий байгаарэ. Тэгэхээр Бурхан минь энэ хагасын өдөр ажлынхаа хүнийг нүүхтэн туслаасай гэж надаас хүсэж байгаа бол та надад харуулж өгөөч. Таны баталгааг хүлээж байна Бурхан минь. Тэгэхээр энэ үнэхээр та мөн үү? Зайлвэ, би ийм зүйлсийг үзэж туулсан. Эцэст нь нэгэн зүйлийг ойлгосон. Юу гэхээр энэ бол Бурхан биш байдлаач би хий нэгэн туслалаа гэхэд Бурхан надад уурлахгүй байна гэдгийг ойлгосон. Би нэг бусдад төгсгөлөөс илүүгээр нөгөө төгсгөлийг илүүд үзэх болно.